За, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Жаргалан гишүүнтэй үнэхээр санал бүрэн дүүрэн нийцэж байна. Товчлоод нэг хэдэн санал хэлье. Ер нь бол энэ агаарын бохирдол, утааны хяналтын энэ сонсгол дээр бол ажлын хэсэгт орж ажилласан. Ажлын хэсэг бол бас чадах ятгаараа санаачлагтай цаг хугацаанд нь олон олон зүйлүүдийг амжуулж, хэлэлцүүлэг, ард иргэдийн саналыг сонссон, маш одоо сайн бас ажлуудыг бол хийж амжсан. Иргэд бол маш их бухимдалтай, шүүмжлэлтэй байгааг бол бүгдээрээ мэдж байгаа. Арга ч үгүй. Одоо энэ өнгөрсөн хугацаанд 2008 оноос хойш ер нь агаарын бохирдол, утааны асуудлыг маш хүчтэй ярьж, нийслэл болон засгийн газар, улсын төсөв, за тэгээ гадаадын олон олон банк, Азийн хөгжлийн банк, тэгэл буцалтгүй тусламж, маш олон одоо хөрөнгө, цэвэр агаар сан энэ тэр гээд энэ сая Жаргалан гишүүний хэлснээр ер нь бол бараг 5 5-аад одоо их 80 төгрөгийг бол ингээд цацсан байгаа. Тэгээд одоо өнөөдөр утаа буурсан уу, агаарын бохирдол буурсан уу, утаа багассан уу гэхээр бол огт үгүй, бүр харин эсрэгээр нэмэгдсэн байна. Энд нэг юм бүр онцолж хэлэх гээд байгаа. Энд байгаа тэр дөрөв дээр байгаа хаа тэр заалтын юуны засгийн газар дэх чиглэлийн хүний амь нас гэд. Тэгээ өнөөдөр энэ Монголын төр чинь ер нь хүнийхээ амь нас, иргэдийнхээ энэ амьд явах баталгааг ер нь яаж хангаж ажиллаж байгаа. Өчнөө одоо энэ жилийн хувьд сүүлийн нэг жил гэхэд 700 гаруй хүн иргэд угаартлаа гэж байгаа. Тэгээд энэ угаарчихсан иргэдийн амь насыг өнөөдөр ингээл зүгээр угаартал өнгөрчлөө. За, дүн шинжилгээ хийгээд нотлогоо ямар одоо хаана гэр ахын одоо чанартай яасан юм уу, нөгөө тэр юу нь ажиллаагүй юм уу энэ тэр гээд ингээд одоо нэг тиймэрхүү юмар ингээд хаагаад хүний амь насыг ингээд үнэгүйдүүлээд өнгөрөөл яваад байх юм болов уу даа. Тэгэхээр би энэ дээр юу гэж хэлэх гэж байгаа гэхээр ерөөсөө энэ хүний амь нас гэдэг юм дээр нөхөн олгор ч юм уу, а эсвэл одоо нөхөн төлбөр ч байд юм уу, эсвэл одоо тэр хохирлыг барагдуулах ч байд юм уу. Ямар нэгэн байдлаар энэ үргүү 16 жил үнэгүйдүүлсэн энэ их төсвийн мөнгийг ингэж зарж одоо үнэгүйдүүлсэн энэ үе үеийн засаг дарга нар, үе үеийн засгийн газрын тэргүүнүүдийн энэ байдалд одоо бид нар өнөөдөр анхаарч одоо энд ямар нэгэн тэр хүний амь насыг өнөөдөр мөнгөөр хэмжихгүй, тэр төлбөр, нөхөн төлбөр, нөхөн олгороор хэзээ ч яаж чадахгүй л дээ. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн одоо бид нар хууль байхгүй, тэнд ерөөсөө юу байхгүй гэж яриад байдаг. Энд ямар нэгэн бид нар бодиттой юм хийх шаардлагатай гэж би бодож байна. Энэ олон хүний амь насыг яах. Дараа нь ер нь энэ дараа дараагийн одоо сонсголыг энэ улсын их хурлын намрын чуулган эхлэхэд, хаврын чуулган эхлэхэд заавал жилдээ хоёр удаа одоо сонсгол тайланг нь одоо сонсдог байх хэрэгтэй байна. Энийг бүр албан ёсоор оруулж өгөөч гэж би хүсэх байна. Хоёр удаа жилд утаа эхлэхээс өмнө, дараа нь энэ хавар хоёр намрын хаврын чуулган дээр сонсгол тайлан сонсъё гэдгийг би энд бүр оруулж өгөөч гэж хэлэх гээд байгаа. Үндэсний хороо байгуулагдлаа. Байгаль орчны сайд одоо тэргүүлж байна. Ганц байгаль орчны сайд энийг тэргүүлээд амжих уу? Түлш гэдэг чинь түлш, утаа, агаарын бохирдол тус тусдаа дандаа өөр өөр юутай. Эрүүл мэндийн яам ч хамаарна, түлш эрчим хүчний яам ч хамаарна. Тийм учраас ер нь цаашдаа засгийн газрын тэргүүн бүр арга ятгад шадар сайд, Амарсайхан сайд энэ тэр ер нь энэ ажлыг ахалж ажиллуулах ийм саналыг би оруулж байна.